Газрын дусны бүтээгдэхүүний салбарын өнөөгийн байдал, цаашид авах арга хэмжээний талаар засгийн газар хувийн хэмжээтэй хамтарсан уулзалт өнөөдөр уулуурхаан яамд болжээ. Уулзалтанд Монгол Улсын гэрэлтэй сайд болон засгийн газрын гишүүд оролцож, хувийн хэмжээтэй санал болгоо солилцсон байна. За, бензин шатхуун дизель төсний дотоодынхоо нэгж тусад хэрэгцээг хангах чадахгүй манай улсын хувьд газрын дусны бүтээгдэхүүний үнийг тогтвортой байлгах асуудал юу юу нас чухлаа. Ер нь газрын дусны бүтээгдэхүүний үнийн хэлбэлзэл шалтгаалж Монгол улсын эдийн засаг инфляцийн түвшин бүхэлдээ хөдлөж эдийн засагт хямрал нүрдэх хэмжээнд хүртлээ хурцлдаг. Энэ асуудлыг тогтворцуулах талаар өнгөрсөн засгийн газар бол олон удаа ярьж байсан ч бодит байдлаар ямар ч өөрчлөлт гараагүй. Шатхууны үнийг төр биш төрөөс давуу эрхтэй цөөхөн гэдэг монопол компаниуд мэдлэгээ авчаад өнөөдрийг хүрсэн. Тиймээс Шинжлэх ухааны газар шатхан газрын тосны бүтээгдэхүүний асуудалд ямар шинжилгээ хийхвэ? Ирэх 4 жил бензин тосны үнэ нэмэгдэх үү гэдэг асуудлыг олон нийт анхааралтай ажиллаж байгаа. Харин өнөөдөр шинжлэх ухааны газрын тэргүүн уулуурхаан яамд ажиллаж газрын тосны салбарын хувийн хэмжээг нь уулзаж цаашид энэ салбарт дамжлах бодлого зорилтын талаар байр суурь илэрхийлжээ. Салбарын өнөөгийн байдал ямар хувь байгаа гэж өөрсдийнхөө үзэж байгаа төсөөллийг ярина. За, манай нефт импортлогч компаниудын зүгээс басна. Бүтээгдэхүүний хангамж нөөц үнэ бүрдэлт за энэ тулгуурлаж байгаа асуудлуудаа яриад ер нь цааш нь одоо яаж хамтарч ажиллах юм бэ? Засгийн газар маа нефт импортлогч компаниуд гэдэг дээр ярина. Ер нь зүгээр засгийн газрын анхаарч байгаа хоёр гол асуудлын нэг нь бол яг энэ үнийн өсөлтөн дээр анхаарч байгаа хоёр гол асуудал байгаа. Нэг нь бол нефт бүтээгдэхүүний үнийн өсөлт, нөгөө нь бол махны үнэ. Энэ хоёрын нэг нь бол энэ нефт бүтээгдэхүүний учраас энэ хэсэг одоо онцгой ачаалалд өгч тусгайл нь ярьж байгаа шүү. За, ямар ч шинжлэх ухааны засгийн газрын тэргүүн газрын дусны салбарын хувийн хөвшлийн төлөөлөлтөд уулзаж нефт бүтээгдэхүүний хангамж үнийн асуудлаар санал тавьсан. Энэ улсын үр дүнд ирэх 4 жил газрын дусны бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг бий болгох эхлэлийг тавих шатхууны үнийг тогтвортой байлгах асуудлаар төр хувийн хөвшлийн өргөтөө шинжилгээ хийх нь бололтой.